Энэ замын аюулгүй байдал ялангуяа зам тээврийн ослыг бууруулах чиглэлээр тодорхой арга хэмжээ авдаг ийм хөтөлбөртэй төлөвлөгөөтэй явдаг энэ 7 хоногийн үйл ажиллагаа маань эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг ялангуяа энэ зам тээврийн осол бол манай нас баралтын болон өвчлөлийн 3 дугаар байранд орж явж байгаа. Тэгэхээр энэ өвчлөлийг буюу энэ нас баралтыг бууруулах боломж гарц бидэнд бол байгаа. Яагаад гэвэл энэ өвчин биш. Энэ маань өөрөө болгоомжгүй буюу одоо хайхрамжгүй дээрэс нь хууль дүрм журм биелүүлдэг улмаас энэ олон хүний амь насыг авч оддог ийм асуудал тулгамж байгаа асуудал байгаа учраас бид бүхэн өнөөдөр та бүхэндээ хэвлэлийн баг хурал хийж байгаа гэж ингэж бодож байгаа. Ялангуяа одоо жилдээ гэмтэл ослоор нэг 100 гаруй мянган хүн гэмтлийн эмнэлгүүдэд гэмтэл осол авсан гэж бүртгэгддэг. За үүний одоо 20 орчим хувь нь буюу 2000 гаруй хүн маань энэгээр алтан амиа алдаж хорвоогоос хайлтдаг. За түүний одоо нас баралтыг ингээд үзэхээр бол нийт одоо энэ гэмтэл осол авсан хүмүүсийн 20 орчим хувь нь нас бардгаа гэсэн ийм тохиолдлууд өнөөдөр 16-аас 20 гэсэн гарсан байгаа. Энэ бол өндөр тоо баримт байгаа. Тийм учраас өнөөдөр бид нар 1 км цаг хурдыг багасгахад энэ нас баралтын шалтгааныг бид нэр 5-аас 6% бууруулах ийм боломжтой байдаг юм бэ. Тийм учраас өнөөдөр энэ хурдаа хаасъя. Одоо өөрсдийнхөө эрүүл мэндийг хамгаалъя гэсэн ийм чиглэлээр энэ 7 хоногийн үйл ажиллагаа маань явагдаж байгаа. За эрүүл мэндийн салбарын хувьд бол үнэхээр одоо энэ осол гэмтлийг бууруулах чиглэлээр ялангуяа одоо яамдуудын хоорондын хамтын ажиллагааг сайжруулах, эмнэлгийн тусламж үйлчилгээнд хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр яамдууд хоорондоо хамтарч ажиллаж бодлогын төвшөнд салбарууд бодлогоо нэгтгэж үр дүнд хүрч ажиллаж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Ялангуяа бид сорьс тээвэрлэх асуудал дээр зам тээврийн яамтай хамтарч 2 сайдын хамтарсан тушаал гарч анхан шатны эмнэлгээс Улаанбаатар хотын 3 дугаар шатлын эмнэлэг хүртэлх тэр замыг товчилж бид сорьс тээвэрлэлээр оншиг тавьж онцлогоо хийдэг болсон. За мөн одоо орон нутгаас ирж байгаа тээвэрлж ирж байгаа иргэдийн онгоцны зардлыг 98% хөнгөлж 3 хүний одоо суудлын мөнгө төлдөг байсныг нэг хүнийхээр авч түүнийгээ 98%-аар хөнгөлдөг. Өөрөөр хэлбэл амьд даатгалын 2%-ийг өгөөд хөдөө орон нутгаас тээвэрлэж ирдэг болсон бас иргэдийн маань талархлыг хүлээж байгаа ийм ажил болсон байгаа. Тухайлбал одоо ганцхан жишээ хэлэхэд бид цагаан сарын үеэр энэ 2 сайдын тушаалыг хэрэгжүүлж 8 эхийн амийг аварсан ийм том үйлдэл гарсан байгаа. Одоо өнөөдөр бид нар бас энэ зам тээврийн ослоос сэргийлэх чиглэлээр хамтарч ажиллаж байна. Ингээд бид нар хамтын ажиллагааныхаа хүрээнд олон ажлуудыг хийж ялангуяа энэ өвчин эмгэгээс урьдчилан сэргийлэх боломжит бүхий л одоо ажлуудыг хамтарч хийж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Амар амгалан айлтгая. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеагаас 2010 онд тогтоол гаргаж 2011-ээс 2020 оныг замын хөдөлгөөний аюулгүй байдлын жил болгохоор ингэж зарласан байгаа. За Монгол улсын засгийн газар 2012 оны 146 дугаар тогтоолоор замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үндэсний стратегийг батлан өнөөдөр хэрэгжүүлэн ажиллаж байна. За нэгдсэн үндэсний байгууллагаас 2 жил тутамд 7 хоногийг тодорхой уриатаагаар замын хөдөлгөөний аюулгүй байдлын өдрүүд болгон зарладаг. За энэ үйл ажиллагаанд Монгол улс 4 дахь удаага нэгдэн энэ жил хурдаа хас амь насаа аврыг ийм уриатаагаар зохион байгуулж байна. За 2016 оны зам тээврийн ослын үзүүлэлтээс харахад 485 хүн нас барсны 72.5% буюу 352 нь орон нутгийн замд осолдсон байгаа нь бол энэ замын хөдөлгөөний аюулгүй байдал бас алдагдсан, хурд хэтрүүлсэн байдалтай холбоотой гэж одоо мэргэжлийн байгууллагууд ийм дүгнэлтийг гаргасан байна. За сүүлийн жилүүдэд аймгийн төвүүдийг холбосон хатуу хүчилт авцам ашиглалтанд орсноор хэдийгээр цаг хугацаа зардал мөнгө хэмнэж байгаа ийм ашиг тусаа өгж байгаа боловч
энэ замын хөдөлгөөнд оролцох тээврийн хэрэгслийнхээ хурдыг тохируулах энэ соёл энэ байдал алдагдсанаасаа болоод хүний амь нас хохирох явдал бас буурахгүй гарсаар байна. За хэдийгээр ийм тодорхой арга хэмжээнүүдийг бид авж байгаа боловч бас нааштай үр дүнгууд гарч байгааг бас энд зохон тэмдэглэх нь бас зүйтэй гэж бодож байна. За энэ статистик мэдээнээс харахад бол өмнөх оны мөн үетэй харьцуулахад бол зам тээврийн ослын дуудлага бас 8.2%-аар буурсан. За бүртгэгдсэн осол 7.3%. За гэмтсэн хүний тоо 19.4%. Нийт материалын хохирлын хэмжээ 5.9%. Нас барсан хүний тоо 20.6%. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил илрүүлэлт 26.6%. Журамлагдсан автомашин 66.9%. Гэх мэтчлэнгээр ингээд энэ судалгаагаар бол осол зөрчлийн тоо буурсан ийм үзүүлэлтүүд байгаа. Гэхдээ бид үүнд бол тайвшраад асуудлыг арга хэмжээгээ бид нар сулруулж болохгүй. Бид нар улам энэ асуудлыг багасгах улмаар бол энэ ажлыг бол хамгийн боломж доод түвшинд хүрэхийн тулд бол яамт хооронд байгууллага хоорондын уялдаа холбоог сайжруулж ажиллах юм зүй ёсны шаардлага бол байгаа юм аа. Ер нь замын хөдөлгөөний аюулгүй байдлыг сайжруулахад хүн, тээврийн хэрэгсэл, зам, орчин гэсэн өөр хоорондоо харилцсан уялдаа хамаарал бүхэн энэ хүчин зүйлүүдийг цогцоор нь авч үзэж судалгаа хийсний үндсэн дээр ажиллаа бид төлөвлөж ажиллах хэрэгтэй гэж ингэж үзэж байна. Тухайлбал юм бол ялангуяа зам тээврийн осол гарч байгаа үндсэн нөхцөл болсон замын хөдөлгөөнд оролцохын жолооч нарын соёлыг дээшлүүлэх, хурдаа тохируулж ажиллах явах юм зүй ёсны шаардлага гарч байгаа. За мөн энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөгчийн, суурин төлөөлөгчийн хэлж ярьж байгаагаар бол Улаанбаатар дархны чиглэлийн энэ замд бол амралтын өдрүүдээр осол аваар илүү их бүртгэгддэг ийм судалгаа гарсан байгаа. Тийм учраас зам тээврийн хөгжлийн яам Улаанбаатар дархны чиглэлийн энэ хоёр урсгалтай энэ замыг энэ хавраас эхлэн 4 урсгалтай цемент бетонын хүчлэлтэй зам болгож шинжлэх ажлыг эхлүүлэхээр төлөвлөд ажиллаж байна. За өөр нэг асуудал бол энэ манай замын хөдөлгөөний дүрмд хэдийгээр зүүн талдаа жолооны хүрдтэй ийм автомашин хөдөлгөөнд оролцох юм дүрмтэй боловч манай нийт бүртгэгдсэн тээврийн хэрэгслийн бараг 50 орчим хувь нь баруун талдаа жолооны хүрдтэй ийм тээврийн хэрэгсэл эзэлж байгаа. Тэгэхээр бид нар бол зам тээврийн хөгжлийн яам бодлогоор энэ үзүүлэлтийг багасгах, өөрөөр хэлэх юм бол баруун талдаа хүрдтэй автомашины тоог харьцангуй ард иргэдэд дарамт учруулахгүйгээр багасгах юм бодлого барьж ажиллана. За энэ хугацаанд бол бид бүхэн энэ уруу талдаа хүрдтэй автомашины гэрлийн тохирлын өнцгийг стандартын дагуу буюу зүүн талдаа хүрдтэй автомашины тусгалтай ижилхэн болгох энэ ажлыг хувийн хэмжээний компаниудад сургалт явуулсны үндсэн дээр энэ ажлыг эхлүүлээд байна. За ингэснээрээ бол шөнийн хөдөлгөөнд замын хөдөлгөөнд оролцох мөн орон нутагт хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн гялбаа бууруулах ийм боломж бүрдэх юм аа гэж ингэж үзэж байгаа юм аа. За ингээд бид хамтдаа замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах энэ чухал ажилд идэв санаачлагтай, тодорхой, зорилготой шинэ арга барилаар хандаж нийтэд сурчлан таниулах, хүүхэд багцуудаа зөв зуршлыг заан сургах, дадал болгож хөдөлгөөнд анхаарал болгоомжтой оролцох, соёлтой оролцох, осол зөрчлөөс сэргийлж чадна гэдэгт эргэлзэхгүй байгаагаа илэрхийлье. Анхаарал тавьсанд баярлалаа. 1.25 million people. За сайн байцгаана уу. Өнөөдөр Нэгдсэн үндэстний байгууллагын замын аюулгүй байдлын 4 дахь 7 хоногийг тэмдэглэхэд эрүүл мэндийн яам, зам тээврийн хөгжлийн яам, хууль зүйн дотоод хэргийн яамны төлөөлөл маш олон хэвлэл мэдээллийн хурдан цугларсан явдалд бол их талархаж байна, баярлаж байна. За тэгэхээр дээр дурдж хэлсэнчлэн Нэгдсэн үндэстний байгууллагаас 2011 онд аюулгүй замын хөдөлгөөний 10 жилийг зарлан ажиллаж байгаа. Одоо Нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн улс орон болгонд энэ 7 хоногийг тэмдэглэж ирлээ. Тэгэхээр энэ жилийн бидний уриа бол ерөөсөө хурд хэтрүүлэхтэй холбоотой
хурд хэвлүүлэх нь замын ослолт хүргэдэг нэг том одоо хүчин зүйлсүүдийн нэг. Тийм учраас хурдаа бууруулж амьдралыг аварцгаая гэсэн уранд орон одоо энэ жилийн 4 дахь 7 хоног одоо энэ замын аюулгүй байдлын 4 дахь 7 хоногуд явагдаж байгаамаа. За тэгэхээр дунджаар 1.25 сая хүн жил болгон дэлхий дахнаа одоо энэ замын ослог гэмтлээс болон нас баргаа энэ хорвоог орхитгоо гэсэн одоо ийм том тоо гардаг юм байна. Судалгааны үр дүнд одоо гарсан энэ тоо байна. Тэгэхээр эдгээр замын ослог тээврээс нас барсан хүмүүсийн дундаж нас бол 15-аас 29 насныхан байна. Тэгэхээр энэ бол их залуу хүмүүс бөгөөд энэ бол маш их харамсалтай маа. За Монгол улсын тухайд ярих юм бол Монгол улсын нас баралтын шалтгаан бол нэгдүгээр зүрх судасны өвчин ордог, хоёрт нь хавдар ордог, гуравт нь одоо ямагт зам тээврийн ослол орж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон талаа баруун бүсийн одоо орнуудад бол 95 секунд тутам нэг хүн одоо зам тээврийн ослолд нас бартгаа гэсэн бас ийм өнөخت статистик тоо мэдээлэл байна. Тэгэхээр энэ бол мэдээж одоо тэр ословоор ороод амь насаа алдж байгаа хүний гэр бүлд бол маш их том үе гашуудлыг дагуулж байгаа. Тэргээс гадна ерөнхийдөө улс орны эдийн засагт бол маш их том одоо сүр нөлөөлөлттэй маа. Учир нь энэ зам тээврийн ословоороос гарч байгаа энэ нас баралт бөгөөд одоо ажиллах чадвараа алдсны улмаас улс орон дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 3-аас 50% алддаг одоо ийм бас тооцоо гарчээ. За тэгэхээр урьдчилан болох одоо ийм байдлаас гарч байгаа одоо энэ нас баралтыг урьдчилан болох зүйлээс гараад байгаа энэ нас баралтууд бол их харамсалтай маа гэх. Одоо энэ нас баралтууд зам тээвэр энэ гэмтэл ослоос болж байгаа зам тээврийн гэмтэл ослоос болж байгаа нас баралтыг бол урьдчилан нас баралтаас урьдчилан сэргийлж болно. Тийм учраас Нэгдсэн үндэстний байгууллагаас бол одоо энэ жил ерөнхийдөө аюулгүй тогтолцоо гэдэг одоо уран дор бид нар ажиллаж байгаа. Аюулгүй зам, аюулгүй машин, аюулгүй хурд, бөгөөд аюулгүй зорчих одоо соёлын тухай бид нар өнөөдөр ярьж байгаа. Тэгэхээр энэ бүх аюулгүй байдал одоо нэг дор нэгдэж байгаад аюулгүй одоо тогтолцоо бий болох юм аа. Тэгэхээр зам тээврийн хөгжлийн сайдын хэлсэнчлэн одоо ерөнхийдөө зам тээврийн ослоос шалтгаалж байгаа нас баралтууд Монгол улсад буурсан байна. Зам тээврийн ерөнхийдөө ослууд бол буурсан одоо энэ тоо мэдээллийг биднэрт өнөөдөр хүргэлээ. Энийг сонсоод бол одоо баярлалтай байна. Ерөнхийдөө Нэгдсэн үндэсний байгууллагаас бол 2020 он гэхэд зам тээврийн ослыг 50%-аар бууруулна гэдэг чиглэлтэй ажиллаж байгаа. За дэлхийд дээр одоо 1.3 сая орчим хүн зам тээврийн ослын улмаас амь насаараа хөрч байгаа гэдгийг одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч түрүүнд дурдлаа. Дэлхийд дээр хүнийг үхэлд хүргэж буй тэргүүлэх 20 шалтгааны 8 дугаарт зам тээврийн осол орж байгаа. Тэгэхээр одоо энэ маань ч гэсэн ялгааг өнөөдөр Монгол улсад бас одоо зааш одоо тулгымцсан асуудлын нэг болоод байгаа. Тэгэхээр манай улсын хувьд 2007-оос 16 оныг дуусталх сүүлийн 10 жилийн байдлаар зам тээврийн ослын дуудлага мэдээлэл 6 дахин, бүртгэгдсэн зам тээврийн осол 6.6 дахин өссөн бөгөөд нийт хүлээж авсан дуудлага 94.4% нийслэлд 5.6% нь орон нутагт бүртгэгдсэн байна. Тэр дундаа сүүлийн 6 жилийн хугацаа буюу 2011-ээс 2016 онд тээврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдал ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг нийт 11,939 бүртгэгдэж, үүний улмаас 3,224 хүний амь нас хохирч, 7,542 хүнд болон хүндэгтэр гэмтэл авсан байдаг. Үүнээс 300 хүүхэд зам тээврийн ослын улмаас амь насаараа хохирч, 224 хүүхэд хүндэгтэр байдлаар одоо гэмтсэн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бүс нутгийн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг 100 мянган хүнд оногдох зам тээврийн ослын улмаас нас барсан хүний тоогоор одоо дүгндэг бөгөөд энэ нь дэлхийн дунд чинь 17.4%-тай одоо байгаа бол 2016 оны байдлаар Монгол улсад зам тээврийн ослоос нас баралтын одоо 100 мянган хүнд ногдох нь 15.3 буюу дэлхийн дунджаас харьцангуй арай бага түвшинд байна гэсэн хэдий боловч энэ бол одоо бидний бас тайвшруулах юм тоо биш юм аа.
Тэгэхээр улсын хэмжээнд бүртгэгдэж байгаа зам тээврийн ослын улмаас нас болсон хүнийг авч үзвэл нийслэлд явган зорчигч дийлэх байдаг бол орон нутагт жолооч болон тээврийн хэрэгслээр зорчигч ихэвчлэн осолд өртдөг ийм одоо судалгаа байна. Орон нутгийн замд үйлдэгддэг зам тээврийн хэрэг ослын үндсэн 4 шалтгаанаас согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох, тээврийн хэрэгслийн хурд хэтрүүлэх зуршлыг сүүлийн 5 жилээр харьцуулж үзэхэд хурд хэтрүүлсэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон одоо үнээс шалтгаалсан зөрчил одоо зөнхөлж байгаа. За ингээд товч мэдээлэл өгөх юм байна.